Хинтэн аймагт хэрэгжих гэр хорооллын шугамсүлжээ төслийг улсын төсвийн 29 тэрбум 950 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх юм. Төсөл эх оны 8 дугаар сард дуусна. Ингэснээр гэр хорооллын 2300 гаруй өрх инженерийн нэгдсэн шугамд холбогдож хашаандаа сайхан амьдрах боломж бүрдэх юм а. Одоо ингээд халуун хүйтэн уустай цэвэр бохиртой болчих юм бол орон сууцнаас дутах юмгүй сайхан боллоо шүү дээ бид чинь. Тэнд та олон жил хүсэл хүлээсэн ажилч үлээ юм тийм ээ. Аль аль талаас авал хашаандаа сайхан халаалттай орон сууцтай бохир цэврийн шийдэгцэн ийм одоо сайхан орчинд амьдрна гэдэг нь бидэнд бол маш их одоо ачаал бүтэлтэй болж байгаа юм. Нэг талаас иргэдийн ая тухтай амьдрах орчин бүрдэн, нөгөө талаас байгаль орчны сөрөг нөлөөлөл буурах юм. Агаарын бохирдол одоо маш их хэмжээгээр багасх юм. За дээр нэмээд цэвэр усыг бол яг одоо эрүүл ахуйн норм шаардлага хангасан тийм аюулгүй усаар хангах боломжтой болж байгаа. За гуравдугаарт бол бохирийнхаа одоо жорлонгуудаа бол халах юм. Одоо нөхөн жорлон байхгүй болоод бүгд одоо орчин цагийн тэр одоо нэгдсэн шүлжээнд одоо бохирийн системд холбогдсон орчин цагийн хаос бариад маш сайхан одоо хашаандаа сайхан амьдрах тийм боломж бүрдэх юм аа. Хинтэн аймаг дэд бүтцийн хөгжилд илүү анхаарч байна. Төслийн хүрээнд нийт 107.6 км урт шугам сүлжээний ажил, 4.8 мегаватт халаалтын зуухийн барилга угсралтын ажил хийгдэнэ. Сүүлийн 4 жилд 18 сумыг төвлөрсөн дулаан хангамжинд холбосон. Харин энэ онд 7 сумд цэвэрлэх байгууламж барих ажлыг эхлүүлжээ.